яг асуухсан. Их хурлын дарга маань бас яг л хэлж байна л да. Бид нар өнөөдөр энэ хууль маань нэрээ ингээл эхлээд харъя л да, тий. Цар тахлаас үрчлэн сэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх, сөрөг нөлөөллийг бууруулах гэдэг. Тэгэхэд энэ гаргасан хууль тухайн үед одоо хэрэгжээд бас одоо арга хэмжээнүүд нь авагдаад өнөөдөр хүрсэн. Гэтэ одоо бид нар нөхцөл байдлаа дүгнээд цаашаад авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдээ одоо ингээд өөрчлөлмөр байна. Улсын онцгой комиссоо. Улсын онцгой комисс дээр нөт эрүүл мэндийн асуудал байгаа шээс эрүүл мэндийн сайдаа. Яг энэ зурглаа зураад өнөөдөр Монгол улсын хэмжээнд яг юу байна? Сайн хэлж байна. Өнөөдөр эрүүл мэндийн байгууллагад шинжил ухаан алгаа. Судалгаа, шинжилгээ, дүгнэлт алах. Өнөөдөр бид нар Израиль дийм байна, Европт дийм байна гэдээ бусад улс орнуудын асуудлыг яриад байгаа болохоос яг Монгол улсад энэ яа мутацлагдсан энэ вирус нь орж ирсэн юм уу үгүй юм уу? Өнөөдөр вакцин тариад гарч байгаа энэ үр дагаврууд нь яг юунаас болоод байгаа юм? Гэт энэ бүх асуудлуудыг нэг бүрслэн гаргаж ирмээр байна. Тэрхгүй одоо зүгээр нэг юм нэг нэг заалтаар нэг нэг асуудлаар ингээл нэг гал унтраасан. Тэгээ 100 жилийн түүхтэй Монгол ардын нам би улс төрчмөөргүй л байна л та. Тэгтээ өнөөдөр энэ асуудлыг гартаа барьсан сайдынхаа хариулж байгаа энэ хариултуудыг та нар маань бас нэг дүгнээд үзээч. Энэ асуудлаа ингээд нэг дайм болохоор жанжинчин урдан газрын зурга зурж гаад одоо энэгээр нэг ингээд тэгнэгээд бүх тактикаа гаргадаг штэ. Яг тэрэн шиг байгаа чээ. Өнөөдрийн яг энэ асуудалд яг уушиг орлуулагч ЭКМО аппаратаас болоод хэдэн хүн нас орчод байгаа. Өнөөдөр амьсгалын аппарат нь хэд дутагцснаас болоод хэдэн хүн хүндэрчээд байгаа. Өнөөдөр PCR-ын тэр уруулжууд нь байгаа мó байхгүй мó. Өнөөдөр иммунлогийн үйлчлэгийг авч чадахгүй хэдэн хүн нас орсон. Имийн хөрөлцөө нь ямар байгаа? За, Ганибал шин гүйцэж зүй. 1 минут. Гэт одоо яг PCR уруулж нь байна уу байхгүй юу? Ингээд бүх асуудлаадад сайхан дэлгэж тавиад өнөөдөр бид нэр эрүүл мэндийн даатгалаар энэ мөнгийг аваад ийм ийм юм хийж ингээд бид нар одоо хүн ардынхаа эрүүл мэндийг бас тодорхой хэмжээнд аварна гэдгэл гаргаа тавьчихлаа да. Тэгээд цаашаа үргэлжлээд өнөөдөр бид нар яриад байгаа тэр эдийн засаг нийгмийн асуудлууд маань дагаа сайжирна. Тэгэхээр энэ дээр одоо бидний хамгийн гол асуудал бол шинжлэх ухаанч баймаар байна. Дээрэс нь хуулийн хэрэгжүүлдэг баймаар байна. Сайн кол сайд маань хилцэл байна л да. Би эмч нартай бас мөнгө нэмж өгнө л гэд өгөлтөө. Чи хууль нь 3 дахин үржүүлж одоо олон улсын цар тахалтай энэ тэмцэж ажиллаж байгаа бүх ажилчид нь цалингаа 3 дахин авах ёстой шүү дээ. Тэр хуулиа хэрэгжүүлмээр байна. Тэрнээс нэг өдөр одоо юу гэдэг засгийн газар эмч нарын цалин 2 дахин нэмлээ гэдэг нэг сошиалор явуулаад байх биш. Бүгдээр За 95 нэг болцоо. За Ганибал гишүүний асуултанд хариулъя. За бид нэр судалгаа шинжилгээ хийгдэж байгаа. За анх ковид ихсэн цагаас эхлэн бид үс энэ 17 төрлөөр чиглэлээр судалгаа шинжилгээний ажлуудыг эхлүүлээд 21 онд энэ судалгаа шинжилгээний ажлуудыг хилцүүлээд 7 чиглэл 6 чиглэлээр судалгааны ажлууд эхэлсэн байна. За бид нэр эхнээсээ энэ мутацийн шинжилгээ ямар төвшөнд яваг бол судаллаад гарч ирж байгаа, үр дүнгууд гарч ирж байгаа. За энэ вирус маань өөрөө шин баян ховсж байгаа. Энийг бас бид өөрч таа чадахгүй байна. За манай усад ямар төрлийн мутацлагдсан вирус дамгаалж байгаа бидс гарч ирж байгаа. За тун удахгүй маргааш нэг өдрөөс эднэс үр дүнгууд нь тайлагнагдаад эхлэх бах. Та бас ингэж бас эрүүл мэндийн салбарыг ингэж хэлж болохгүй баха. Бүхэл бүтэн салбар байгаа, эрүүл мэндийн систем явж байгаа. Энэ дээр эрүүл мэндийн салбар судалгаа шинжилгээнүүдээ хийгээ явж байгаа. Вакцинуудын ч гэсэн үр дүн ямар төвчөнд явж байгаа судалж байгаа. Өөрчлөсөн байдлаар Синофарм вакцины манд 75% үр дүнтэй гэж гарч ирсэн. За энэ датаг бас бидний олон улсын зарим их сургуулиудын судалгааны багтай хамтарч бас тагж гаргасан. За тэр судалгааны гадны судалгааны баг бол танах бас 75%-аас дээш өндөр хөвтэй гарна гэдэг тийм өөрчлөсөн байдлаар хэлсэн. За манай эрдэмтэд бол 75% одоогийн байдлаар байгаа датан дээр хийхэд үр дүн гарч ийн гэсэн байгаа. Одоогийн бас энэ төвчөнд яваа нь бидний энэ бас энэ вакцины вакцинжуултын үр дүн гэж үзэж байгаа.
За нас барсан хүмүүсийн 85% нь вакцинд хамрагдаг хүмүүс байгаа. 5% нь бол 1-р тун болон 2-р тунгаа авсан. 2-р тунгаа авсан хүмүүсийн дийлэнх хувь нь бол дандаа суур өвчтэй тийм хүмүүс байгаа. Энийг бас дахин хэлье. Энэ судалгаа шинжилгээний ажлууд бол хийгдэж байгаа. Яг одоогийн